Сайн байцгаана уу? Энэ манай хүү байна. Ийм чарайлаг шүү. Хүү байна. Монголоор ярьж чадна тий. Хөөе. Уудам яасан, таарсан юм уу чи? Hi! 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 Look at me! Look. Hello, Utah. Өнөөдөр энэ гарсан газар болохоор Potato Hill Trail гэдэг Dryford байдаг. Энэ аягүй хөөрхөн юм, хөөрхөн толгод байлээ. Тэгээд хүүхдүүд маш амархан дээшээ гарцан. Тэгээ ерөөсөө ядарч мадрахгүй. Тэгээ манай хоёр охин нөхөр хоёр үлдсэн. бид дээшээ гарахгүй гадаа хүйтэн байна гэдгийг би хоёр хүүтэйгээ гарсан. Тэгээд ингээд дээр нь гарахаар Юта тэр чигээр харагддаг. 100 болохоор бүр ноон ногоон бүр аймар гоё харагдана. Одоо нөгөө хавар болж байгаа болохоор нэг иймэрхүү харагдаж байна. Тэгээд цас байхгүй. Тэгээд уулан дээрээ уулаараа цастай ийм сайхан газар очисон. Та бүхэн бас ийшээ гарч үзээрэй. Баярлалаа. Хэрвээ таалагдвал subscribe дараарай. Баяртай.